Өглөөний мэнд. За, одоо өглөөний 8 цаг фитнес дээр ирээд. Сайн багшаа. Шинэ оны мэнд. Шинэ оны мэнд. Does anyone want to get out? Өөрөөрөө бай, бай, бай. Мөрөөрөө бай, бай, бай. Даруухан бай, бай, бай. Залуу хүн байж, байж, байж. Өөрөөрөө бай, бай, бай. Мөрөөрөө бай, бай, бай. Даруухан бай, бай, бай. Залуу хүн байж, байж, байж. Humble, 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 oh be humble, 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 oh be humble, humble. 2025 оны 1 сарын 3-ны өдөр фитнесийн заалнаас өөртэйгөө алцах challenge 100 өдрийн challenge-ийг өөрөө өөртөө зарлаад эхэлж байна. Тэгэхээр яг оны эхэнд 100 өдрийн турш workout-уудыг хийгээд, за мөн бусад амьдралын хэм маяг дадал зуршлууд дээр ач холбогдол өгч анхаарад, за хуучны хийдэг байсан тархи зэнзэрч номын клубээ бас дахин одоо сэргээж ажиллуулах гэх мэтчлэн маш олон зорилтуудыг 2025 онд тавьчихсан байж байгаа. Эдгээрээ бүгднийг хийгээд хэрхэн яаж 100 өдрийн дараа миний бие галбир те body-д бас ямар өөрчлөлт гарах нь вэ? Биеийн эрүүл мэндэд ямар өөрчлөлт гарах нь вэ? За, амьдралын хэм маяг дадал зуршил дээр ямар өөрчлөлтүүд гарах нь вэ? Түүнтэй холбогдуулаад ямархуу үр дүнд хүрэх вэ гэдэг талаар яг энэ 100 өдөр бас өөрийнхөө видео тэмдэглэл контент байдлаар бас хийж эхэлж байна. Тэгээ энэ бол нэлээд хэцүү ажил юм байна. Ер нь бол видео хийдэг, ярьдаг хүн ч гэсэн яг өөрийнхөө тухай хийгээд challenge байдлаар бас видео хийнэ гэхээр бас жоохон сандрах зүйлүүд бас байдаг юм байна. Гэхдээ яг эхлэе. Гол нь эхлэл гэдэг бол ямарваа нэгэн ажил, амжилт, зорилтын 50% гэж байгаа. Тэгэхээр ингээд эхэллээ. За, мэдлээ зочлоо. Одоо үл хөдлөхийн ажлыг хийгээд нэг газар очиж төрөөсийн талбай үзүүлнэ хүмүүст. За. Шинэ оны мэнд. За, баяр сайхан уу. Влогийн чичэн нар орж байна. Баяр хүргэе. Амжилт. Дажгүй юм зарсан байна. Ядаргаад тий. Аа, жимээс гарч. Хүн ер нь бага байна. За. За, DJ-с мэдээ Choson Pocket влогондоо зориулаад, контентэндээ зориулаад хийсэн байна. За, гараад ажил руугаа оръё да. Орж жимээ хийчихсэн, байраа үзүүлчихсэн. Хоолоо халааж идчихээд. Хай найзаа, шинэ оны мэнд. Юу хийж байгаа? Хай, сайн уу, сайн уу? Чиний нөгөө байр чинь байж байгаа шүү дээ. Байгаа шүү дээ. Чи зарах юм байх гэж хараад байгаа шүү дээ. Сайн уу? Байр зарах байгаа залуучууд байж байна. Шинэ оны мэнд. Сайн уу гэрлээ. Шинэ оны мэнд.